ялцж бас болох байхаа гэж ингэж байна. За, форум бол 2 дахь жилдээ болж байгаа. Тэгэхээр форумын талаар хүмүүсийн янз бүрийн ойлголт байгаа. Бид бол ярилцах. Хамгийн гол нь ярилцах. Тэгээд тодорхой шийдлүүд одоо зөвхөж очих тийм ээ. Гарах. Энэ тал руу яваа гэхээр одоо гол оролцох болох юм. Өнгөр л хэрэгсэн. Ер нь энэ эдийн засгийн форум байнгын ажиллагаатай болох талаар бас бид нэр ярьж байгаа л да тийм. Тэр нь бол өөрөөр хэлбэл хорлтчаа дараагийн жил хүртэл ярьсан асуудлуудыг бас араас нь хэрэгжилтийн одоо хэрэгжилт гэдэг юм даа юу гэдэг нэгэн дээр шийдвэр гарахгүй ч гэсэн энэ маш их үр дүн өгсөн нийтлэнгийн формын үр дүнд их олон арга хэмжээнүүд зөв явагдсан гэж бодож байгаа. Тийм болохоор байнгын ажиллагаатай болохын тулд бас төрөвчийн нэг бизнес оролцоо гэдэг нь одоо удирдах зөвлөлт нь гэхэд улс төрийн намуудын оролцоог л тийх шангаад өгсөн байна. Иргэний нийгэм тэгээд нөгөө бизнес татвар төлөгчд орлого хийдэг хүмүүс нь байхгүй байгаа гэхшээ. Тэгээд тэрний дэгэж ер нь байнгын ажиллагаатай одоо тийм судалгааны бага ажиглуулъя гэж бас бид ярьж байгаа л да. Тэгээд өөрөөр хэлбэл энэ бол дараагийн жил хүртэл төрөвчийн жил ярьсан юмнуудаа ингэж одоо бас хянж явдаг тийм байгууллага байх ёстой л гэж бодож байна. За баярлалаа. Форум дээр форум зохион байгуулагчд байгаа учраас би энийг бас форум дээр хилцэгтэй бас анхаарвал төлхүү анхаарвал нэг иймэрхүү асуудлууд ойж болох юм болоо гэсэн нэг товчхон санал хэлье. Нэг нь бол ер нь одоо түрүүн дасцэг доктор Чиллэ бүгд ярьж байгаа хөгжил уршаа нэг сайн явахгүй байна. Хийх хандлага та ядуурл болохгүй байна гэж. Тэгэхээр энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөнд гажиг байгаа юм биш үү? Жишээлбэл одоо Европын холбооны орнууд, Азийн баруудад бол урт дунд богино хугацааны хөгжлийн төлөвлөлт гэж байдаг бодлого. Урт хугацааны бодлого бол за манай үндэсний хөгжлийн цогц бодлого шиг юм бодлого байдаг. Дунд хугацааг бол индикатив төлөвлөлт гэдэг. Энэ бол 3-6 жилийн хооронд ихэвчлэн 5 жил байдаг. Энэ бол ямар нэгэн сонгуульд орсон намын бодлогоос хамаардаггүй. Ерөөсөө л тухайн улсын хөгжлийн ямар нөөц болц байна. За ямар байдлаар хөгжих үе, ямар зорилтонд хүрэх үе гэдгээ тодорхойлсон. Ийм бодлого байдаг. Тэгэхээр манай тийм бодлого байхгүй байна. Тэгэхээр бидний энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөнд ийм гажиг байх шиг байна. Энийг засах талаар анхаарал яасан бэ гэсэн. Нэг ийм энийг төлхөө анхаарч хэлэлцээд саналаа одоо засгийн газартаа ч юм уу их хурлаа хөгж болох юм а гэж. За хоёр дахь нь бол одоо манай хүмүүс ярьж байгаа кластер гэх. Тэгэхээр манай үндэсний хөгжлийн хүрээнд би үндэсний хөгжлийн хүрээлэнгийн хүн л те кластерийн талаар дэлгэрэнгүй судалгаа хийсэн. Би сая нэг ном бичлээ. Тэгээд 999 нэгдэл дэмжээ тэлж хэлжүүллээ. Тэгэхээр кластерууд бол ийм юм аа одоо манай оюун гэрэл захирал энэ төргээд сайн мэдж байгаа бах. Дэлхий дээр ерөөсөө одоо сүүлийн 20 жил бол ерөөсөө бизнес хөгжсөн, хурдан хөгжсөн бол кластераар дамжсан. Европын холбоо, Япон, за тэгээд Азийн баруун бүгдэнд нь кластерууд чийлгээл ингээд бүгд биш. Кластерын гол ач холбогдол юу гэхээр жижиг дунд үйлдвэрлэлийг өөдн татдаг том компаниуд. Том жижиг компаниудын нэгдэл энэ бол нэг үгээр хэлэх юм. Тэгээд эндээс маш их одоо нийтлэг тийм хэмнэлтийг үр ашгийг гаргаж чаддаг. Тухайлбал тээврийн зардал, маркетингийн үйлчилгээний зардал олон юм байна. Мэдээллийх. За тэгээд кластерт нэгдсэн компаниуд арилжааны банкуд дуртай зээл олгодог юм байна. Яг тэгвэл зээлийн баталгаа нэлийн хүчрэхэд кластер байж байгаа шээ. Тэгэхээр ийм чиглэл рүү орох чиглэлээр бас энэ юм дээр одоо энэ хөтөлбөрт байна л да. Энэ бол их сайшаалтай гэж би бодож байна. Энийг улам гүнзгийрүүлж хэлэлцээд энэ талын мэдээллийг хувийн хөвшилтэй хүргээд засгийн газар ямар бодлого энэ чиглэлээр барих юм. Засгийн газрын бүрд бодлого байгаа шүү. Саяхан Оросын албаны улс одоо кластерийн талаар баримтлах зөвлөмж гээд бодлого гаргаа баталчлаа. Иймэрхүү чиглэлээр анхаарасаа гэж. За өөр нэг асуудлыг би зүгээр уучлаарай тав гэдэг бүс төрийн бодлогын хөгжлийн бодлогын энэ уламжил шинжил болохгүй байнаа бас хэцүү байна. Ягаад гэвэл нэг их хурл гараад ирнэ, нэг засгийн газар гараад ирнэ, өмнөх бодлого гаргачих гэдэг. Энийг одоо өчигдөр улаан сайд бас ТВ 9-оор ярьж инлээ. Би бол их зөв гэж бодож байгаа. Бид нар бас судалсан л да. Тэгэхээр энэ альва хөгжлийн одоо үр дүн болвол тийм амархан 1-2 жилд гардггүй маа. Тэгэхээр энийг хөгжлийн бодлогоор уламжлалтаа бас шинжилттэй тийм ээ. Төрүүчийн бодлогоо үүсгэхэл хаяад байхгүй. Одоо түрүүн Пассив докторийн хэлдэг тэр үндэсний хөгжлийн цогц бодлого бол уул нэг сайн бодлого шүү. Би яагаад ингэж хэлж байгаа нөхөр би өөрөө тэрэнд оролцоод өмнө солонгосын яг тэр хөгжлийн бодлогоо хийсэн эрдэмтэд ир зөвлөсөн. Бид нэр олон сараар хамтарч ажилласан. Өөрийнхөө нөөцийг холцоод тооцсон. Монголын 300 гаруй эрдэмтэд оролцсон. Өдөр тутмын 4 саннаар одоо хөвлөж тарааж санал авсан.
энэ ийм бодлого штэ. Тэгэхээр сүүлийн үед зарим сайт нар одоо ерөнхий сайт байна хэлчмээр байна. Дид сайт нар мэдхгүй байгаа штэ. Юу байгааг мэдхгүй явж штэ. Тэгэхээр энэ дээр анхаармаар байгаа юм. Тэгээд одоо ийм чаашлагын гол зүгээр байна. За баярлалаа. Би оюун орлогч шүнийг бас энэ дээр нэг сонголт хийж чадчих. Хүний хөгжлийн боловсролд эрүүл мэндийн асуудлыг ярихгүйгээр энэ одоо салбарын хөгжлийн асуудлыг ярихгүйгээр бол би зөвхөн уул уурхай орж ирж байгаа орлогынхаа хэмжээг бол ярихгүй л дээ. Үнэхээр эдийн засаг тэлж байгаа нь бол монголчуудад өвдөөсөөс мань үлдээж гсэн байгалийн баялаг түүнээс орж ирж байгаа орлогын хэмжээ бол жил ирэх тусам тэлж байна. Үнэхээр одоо төсөвт нөөснөөс 700 тэрбум төгрөг орж ирдэг болсон. Одоо цаашдаа хэрвээ тээвэр логистикийн асуудлаа сайжруулах юм бол бид нар цаашдаа 2 тэрбумыг олдог ийм одоо орлого сайттай ийм одоо баян улс болох юм байна гэж ойлгож байна. Энэ бол бидний гэрэлт ирээдүй юм. Тэгэхээр бид нар нэлийн одоо бас ийм хөгжлийнхээ хувьд ер нь бол төсвийнхээ хувьд бол айгүй тийм сайн болж байна. Тэгэхээр сайхан болж байгаа гэдэг нь бол бид нар баян бас ялж чадах юм бол бид бас хөгжих тийм ирээдүй байгаа гэж бодож байна. За эрүүл мэндийн салбар дээр жишээлбэл бидэндээ үндсэндээ реформ хийх шаардлагатай байна. Ягаад Монгол хүн ийм цөөхөлөө? Ягаад өнөөдөр илгийн хорт тавтайгаар хөвчилж байна? Ягаад өвчлөл их байна? Ягаад эмнэлэгт очихулгонд нь тэр хүмүүс зөвхөн антибиотик хичээж өгөөд төр зөрийн байдлаар дараад байна? Манай хүмүүсийн нийгэмд амьдарч байгаа хүмүүсийн маань одоо эрүүл мэндийн зөв хооллолт эсвэл эрүүл мэндийн тухай өөрийнхөө тухай ойлгодог ойлголт нь ямар байна? Аль олон нэг хийх юм. Маш гол асуудал. Үнэхээр эрүүл мэнд. Тэгэхээр ингээд яг салбарлагыг яриад байл их чухал байна. Тэгэхээр би бол түрүү тэр оролцогчийн хүндсэн асуудлыг бас нэг жижигхэн сэдэв болгочих гэж байна. Ягаад гэвэл бодлогын уламжлал шинжилгээний асуудал. Ялангуяа их хурл одоо тийм ээ төрийн төвшөнд энэ асуудлыг бид нөгөө төрөөс ярихгүй болоод үнэхээр одоо улс төрийн шийдвэрээр нэг нөгөөгөө үүсгэдэг тийм ээ залгамж холбоо жоохон сул чимш харагд талаа байдаг шүү дээ. Би бол ингэж боддгоо шүү дээ галга төвшөө. Ер нь бол Монголын улс төр бол нэлээд тийм төрийн залгамж чанараа бол их цэгцтэй авч явж одоо суралцж байгаа. Ер нь бол улс төрийн намууд хамтран ажилладаг болж энэ ширээний хойлт суугаад маргалддаг болцсон байна. Ямар ч хэсэн төрийн уламжлал болгоод одоо гарсан шийдвэрүүдэд хууль дүрмүүдэд бол хэрэгжүүлдэг юм механизмыг бол бий болгож чадсан. Энэ бол өнөөдрийн хамгийн одоо сайн төлөвшөж байгаа одоо тийм давуу тал төрд байна гэж ойлгодог. А нөгөө талаас гэвэл үндэсний хөгжлийн цогц бодлогыг одоо яг хөө зарим хүмүүс сайн бичиг оронт гэдэг ингээд болсоосн та нар ингээд бас ярьдаг. А нөгөө талд нь зарим хүмүүс энд бол олон цорхоо байна, амьдралтаас шийдэгдэж чадахгүй байгаа олон асуудал бас орхигдсон байна гэж бас ярьдаг. Тэгэхээр энийг аль талаас нь авч үзээд а ер нь бол нэмэлт өөрчлөлтүүд орж байгаа хуулиуд дээр бол ихэнхчлэн тэр цорхоо байгаа асуудлуудыг гишүүд одоо олж хараад зарим нь болоод иргэний нэвийн байгууллагын өгсөн санал санаачлалуудыг дэмжиж тэрийг хууль болгоод боловсруулж гаргах төвшөнд болоод байн хамтран ажиллаж байгаа. Тийм учраас ингээд ер нь бол залгамж чанар явах байхаа гэж олж байна. Би түрүүн таны өгөнд нэг хальт гарах гэж огчих шиг бол ер нь бол нөгөө бүсчилсэн хөгжлийн үйлдвэрлэлийг одоо Монгол улс мөрдөх юм уу эсвэл мөрдөх юм уу гэж асуух гэж ахчих байсан гэж бодсон. Тэгэхээр энэ бодлогыг бол хэрэгжүүлэх чиглэлээр бол тодорхой алхмууд бол хийгдээд явж байгаа. За мянган хөгжлийн одоо мянган хөгжлийн зорилттойд суурилсан үндэсний хөгжлийн цогцоллоготой уялдуулсан энэ олон бичиг баримтыг бол бид нар нэлээд одоо гайгүй боловсруулсан авто нэлээд сайн мөрдсөн. Бидэнд бол хөгжлийн концепцээ боловсруулаад гаргаж тайсан цаас бичиг баримтууд бол ерөөсөө дутхааргүй сайн боловсруулсан бичиг баримтууд. А энийг бол өнөөдөр засаг төрийнхөө төвшөнд, хувийн хэвшил иргэнийхмээ төвшөнд зөв ойлгоод хамтран ажиллах юм одоо заашгүй шаардлагууд бол байгаа л гэж болох. За баярлалаа. Тэгэхээр манай үзэгчтэй ерөнхийдөө бол Монголд одоо энэ 3 сарын 2-3 4-ний өдрөд бол эдийн засгийн форумын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч манай студид одоо гол оролцогч зохион байгуулагчид иргэний нийгмийн төлөөлөл эрдэмтэд судлаач студид оролцож байгаа. Электролог төсөлд 10 минут авах цаанд хараа одоо банкны салбарын нэг оролцогчийг санал хэлнэ гэж хэлж байна. За их баярлалаа. Тэгэхээр эдийн засаг өсөлттэй байхад засгийн газар манай иргэд бүгдээрээ ингээд баяртай сайхан байдаг л да. А гэтэл бол эдийн засгийн өсөлт бас гарахгүй байх тийм нөхцөл тийм эдийн засгийн орчин дэлхийн нийтийн одоо нөлөөлөл гэж бас байдаг. А тэр үед нь бол яах ёстой вэ гэхээр бүгдээрээ алдаа гаргасан тэр хүний хайгаад тэрийгээ одоо торгоо шийтгээд сэтгэл нь амраад ингээд зогсчдаг. А гэтэл бол манай улс эдийн засгийг ингээд харах юм бол эдийн засгийнхаа тэр цикл хөгжлийнхаа явцад бол хид хідэн юм уналт руу бол орсон. За уналт руу орж байгаа үндсэн гол шалтгаан бол за нэгдүгürt нь бол манай эдийн засаг маань 1-2 хүн бүтээгдэхүүнээс бол хэтэрхий хамааралтай. Тэрийгээ бид нар бүгдээрээ мэддэг. Зэсийн үн 7000-аас 3500 болоход яах ёстой юм бэ гэхэд бүгдээр ингээд зүхтэйгээ талтал тийш явс. А гэтэл би бол юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ үнийн эрсдлээс хамааралтай учраас энэ макро түвшин дээр үнийн эрсдлийг нь одоо хямдаг, тодорхойлдог, тодорхой хугацаанд нь тэр эрсдлээс нь одоо бууруулахын тулд авдаг дэд бүт
нөхцөл эргэцэн орчингүй байгаа юм. За тэгэхээр бид нар хувьд өөрчлөлт оруулах хэрэгтэй. А тэр их хурлаас бол тодорхой тийм одоо ажлын хэсэг гэдэг юм уу эсвэл одоо хороо гэдэг юм уу а тэр эрсдлээс одоо хамгаалах зохистой шийдвэр гаргаж ингээд тэр одоо жишээлбэл одоо үн одоо 70,000-аас одоо одоо өнөөдөр бол 9,000 болсон байна. Тэгэхээр энийг өндөр үзэх гэж үзээд за энэ төвшин дээрээ бид нар хамгаалалт хийх даатгалын юм тогтолцооч гэсэн тийм системүүд байдаг л да. Тэгээ энийг хэрэгжүүлэх гэхлээр 9,000-аас дээш 1,200 болчихвол а тэр шийдвэр гаргасан хүн алдаатай буруутай хүн болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн бол айгаа хийдгүү. Тэгэхээр энэ дээр бол тусгай хороо одоо эдийн засгийн гол гол мэрэгжлийн хүмүүсээг орсон ийм макро төвшний эрсдийн хороо байгуулах хэрэгтэй байна. Өнөөдөр Монгол банкн дээр альжааны бүх банкуд дээр эрсдийн удирдлагын байгууллагууд бол байгуулагдсан. А тэрнтэй адилхан манай улс эдийн засгийн гол салбарууд дээр эрсдлээ бол хямдаг, удирддаг, зохицуулдаг, хамгаалдаг а тийм механизмыг бий болгох эрхцүүн орчин нөхцөлийг нь одоо бий би болгоё гэсэн ийм санал хэлээд а тэгээ энэ эдийн засгийн форум миний ойлгож байгаагаар бол адгалж энэ эрсдэл улсын хэмжээний эрсдэл салбарын хэмжээний эрсдлүүдийг бол нэг төвшөнд ойлголцож энийг бол шийдвэрлэх болцоо байгаа хаа гэж бодож байгаа. За хоёрдугаар нь дээр хөгжлийн асуудал дээр мэдээж одоо уул уурхагаас манай улс бол хөгжнө. А иргэн болгон бол ямар нэгэн хэмжээгээр бол одоо өргөж ин хүртэнэ. А гэхдээ төрөний миний хэлдэг за зэсийг орлуулдаг бүтээгтүүн гарчвал яах юм? А нүүрсийг оролцох бүтээгтүүн гарчвал яах юм? За энэ бол тохиолдолд бол манай улс бол бид нар бол хөгжих бас боломжтой байгаа. Төрөн бол Сингапур улсыг ярьлаа, Хонконг байна тийм ээ. А гэтэл бол хүн ам цөөтэй а ийм орнууд санхүүгийн салбарыг илүү хөгжүүлээд ингээд одоо доктортой эдийн засгийн хөгжилд хүрсэн байна. Тэгвэл өнөөдөр бид нар бол Орос, Хятад гэсэн энэ хоёр том хөршийг холбсон а энэ нэрээ хязгаарлагдаагүй энэ хоёрыг холбсон санхүүгийн том хөгжлийн төв болгож хөгжүүлэх а энэ дээрээ одоо манай Монгол улс чинь маш их олон хуульчд эдийн засгчтай а тэрлүү нь одоо чиглүүлсэн ийм одоо бодлогыг хэрэгжүүлж явуул яасан юм бэ гэсэн юм. За баярлалаа. Санал хэллээ. Тэгэхээр асуулт асуухгүй байна л юу? Тэгэхээр нэвтрүүлгийн хугацаач бас дуусчих шиг байна. Хамгийн гол нь яг энэ эдийн засгийн формаас гарсан шийдлүүдэд эргээд үр дүн хэрэгтэй. Мэдээж өнөөдөр ярилцаад маргааш үр дүн гарахгүй тодорхой. Харин өнгөрсөн жилийн эдийн засгийн форум дээр гарсан шийдлүүд өнөөдөр хэрхэн яаж үр дүн өгсөн бол ерхээсээс За нэгдүгээр асуултанд товчхон хариулъя. Өнгөрсөн жилийн ярьсан асуудлуудаар ер нь нэлээд тодорхой үр дүнгууд гарсан гэж бодож байна. Ялангуяа сая төсвийн тухай асуудлаар бид ярилаа. Төсвийг одоо өөдрөг байх, орлого ихтэй байх үед ямар байна? Орлого бууж явах үед ямар байна? Сая ярьж ин чийлийн жишээ ямар байна? Докторжилтын сан байгуулж байна бид нар. Төсвийн одоо энэ хуваарлт төсөв маань сайн байгаа үед бид ямар бодлого авах вэ? Хүндрэхэд яах вэ гэдэг маш тодорхой ярьж шүү дээ. Улсын ямалтуудын асуудал. Энэ нэг багц асуудал яригдсан. Хөрөнгийн зах зээл гэдэг иргэний боловсролын тухай ярьж байна. Иргэний хөрөнгийн зах зээлийг бид нар яаж хөгжүүлэх асуудлыг шийдлээ? Манай хөрөнгийн биржийг одоо яаж сайжруулах вэ? Ард иргэдэд яаж оролцуулах боломжийг зөвхөн гадны хөрөнгийн бирж биш, өөрийнхөө хөрөнгийн бирж яах вэ гэж ярьлаа. Боловсролын тогтолцоонд бид Кембрижийн тогтолцоог оруулъя гэж шийдсэн. Энэ ажлын эхлэл иргэнээ зөвхөн одоо академик юугаар биш ерөн амьдрах ухаан, нарийн мэрэгжил, тусгай мэрэгжлээр сурах асуудал энэний бодлого руу орж байна. Гэхмээр ингээд эхлүүд, санаачилгууд энд яригдсан асуудлууд ажиллаж байгаа сайн талууд байгаа. Нэг бүр хэлэх юм бол би зөв базаж хэлэхэд энэ бол төрөн бачаргал эдийн засгийг хэлж байгаа. Ерөнхийдөө нийгмийн ухаарлын процесс нийгмийн асуудлыг боловсруулах, илүү судалсан, илүү тэр асуудлаар мэрэгсэн хүмүүс нь хариуцлагатайгаар үр дүнтэйгээр орж байгаа.